Биеундраг Бордоны үйлдвэр. Дархан гумат органик бордоо. Дархан гумат бордооны өөрийн найрлаганд байгаа олон одоо микроэлементүүд тэгээ Оросоос ирж байгаа гумат бордооноос бол олон дахин давуу, олон одоо элементээр өлөө. За, энэ байдлаараа ер нь одоо буудааны чанарт бол одоо тодорхой нөлөө үзүүлж байгаа юм аа. Тэгэхээр тэн дотор байгаа микроэлемент бүтцийн найрлага бол одоо арай өөр учраас үзүүлж байгаа үр дүн нь илүү юм аа гэж, буудааны чанарт илүү нөлөөлж байна гэж ингэж ойлгож байна. Аль ч талаас бодоод үзсэн Биеундрагийнх нь дээр штэ. Яагаад гэхээр зэрэг элдв салдуу юм хөөцөлдөж гадаад дотоодоос авахгүй, валют элдв салдуу юм өрөхгүй. А үнэ өртгийн хувьд бас боломжийн тэр гадаадаас орж ирж байгаа бордооноос нэг үнэтэй юм бол байхгүй штэ. Тэгэхээр аль талаас бодоод үзсэн энэ нөлөө байлгүй яа тийм. Хоёрдугаарт монгол хүн байна даа. Энэ монгол юмаа дэмжих ёстой шүү дээ. Ядаж монголчууд олныг аваа гэхэд нэг ганц хоёрыгаа дэмжиж л. Дархан гумат органик бордоо.